бүгдээрээ сайн байцгаана уу? TEDx гэдэг тайзан дээр хоёр дахь удаа Чингис хатад би анх удаа ирээд энд зогсож байгаадаа би үнэхээр баяртай байна. Маш сэтгэл бас маш их хөдөлж байна. Хамтдаа гүцгээ гэдэг энэ аяныг 2 жилийн өмнөөс эхэлсэн. Гэхдээ эхэлсэн түүх нь бол миний өөрийн хувь хүний утгачлагтай бас холбоотой. Тэгээ та бүхэн саяны одоо бичлэгийг бас үтсэн бах. Нэг юм номон хүлтэй хүн ингээл гүгээл хамтдаа гүй интер гэсэн юм санаа багаа. Тэгээ тэр энэ хүл намайг ер нь хаа хүргэсэн. Яагаад би ийм хүлтэй болсон? Яагаад ер нь тэр хамтдаа гүцгээ гэдэг юм эхлүүлсэн юм те? Яагаад ер нь энэ зогсож байгаа юм бэ гэдгээ энэ олдсон цаг хугацаанд одоо Хинтэй аймгийн залуус та бүхэндээ хуваалцах гэж ирсэн юм аа. Өнөөдөр би 3 зүйл дээр ерөөхдөө ярих гэж одоо бэлдсэн. Хамгийн ихнийх нь бол миний одоо өөрийнх нь тухай танилцуулах нь бол энэ одоо энд зогсож байгааг энийг учир шалтгаантай бол холбоотой. Хоёрт нь бол өөрийнхөө одоо амьдралын энэ туршлагын дараа үндэслээд одоо яаж бусдыг уриалж энэ хамтдаа гүцгээ гэдэг аян маань одоо олон улсын байгууллага болоод яаж одоо олон мянган хүнийг уриалсан гүйлт болж хувирсан тухайгаа бас ярих гэж бодож байгаа. За хамгийн сүүлд нь болох теэр та бүхэнд хэлэх нэг уриалга байгаа. Тэгээ тэрийг хэлээд миний ихтгэл бол өндөрлөх юм байна маа. Тэгээд хэдүүлээ эхлээд миний талаар хувийн төгөөг сонсъё. Ер нь амьдрал бол одоо сонголт гэж одоо би боддог. Гэхдээ юуны сонголт вэ гэхлээр амьдрал бол одоо би энэ одоо ажлыг хийх үү, эсвэл би одоо энэ сургуульд орох уу, тий? Эсвэл одоо энэ одоо машиныг авах уу ч гэдэм үү. Ийм сонголт бол биш. Амьдрал бол өөрийнхөө тэр одоо хийхийг хүсэж байгаа зүйлдээ хүрэхэд өөрийгөө хэрхэн дайчилж чадах вэ? Өөрт нь толгомдсон одоо тэр саад бэрхшээлийг одоо яаж даван туулах вэ, тий? Өөрөө өөрийгөө одоо дотор байгаа хүний гаргаж ирэх юм бол дахиад чамаг дарангуулад байгаа нөгөө нь дотор хүнээ яаж ялах вэ гэдэг энэ ялах ялагдлын сонголт гэж одоо би боддог. А тий яагаад энэ сэдвийг ярих болсон тухайгаа одоо хэлхийн өмнө л одоогоос 22-3 жилийн өмнө би одоо 13-4-тэй охин байла. Өсвөр насны Дунд Говь аймагт одоо хамаатныхаа нэг айлд бол морь унж хөдөө агаарт гарахаар болсон хөдөө явсан. А тэгээд хөдөө явж байгаад нөгөө морь унж үзэх чагаад сансаргуу морноос унаад би энэ баруун уулынхаа одоо шагаа гимтээсэн. А тэгээ гимтэлсэн чинь нөгөө эмлэгт одоо бацад хотод ирэхэд бол яг юунаас болоод гимцэн мэдтгэв байсаар агаад миний хүл одоо ясна ингээд идэлээд тийм хорт хавдар болсон байсан. Бараг 8 сарын дараа. Тэгээд хорт хавдар болсноос болоод нөгөө хавдар нь бүр ингээд 2-3 дугаар үе мөйдөө ороод одоо бараг өхлөө энэ өхтч одоо өхлөө гэд. Тэгээд тэр хавдартаа эсхийн л одоо ингээд тас тайчи гэд. Тэгээ хүл тайруулна гэдэг ийм сонголт хийхэсрэ арга болсон. Тэгээд тэр үед бол миний хувьд айлын том охин. Тэгээд бас тиймч боломжтой айлын бас хүүхэд байгаагүй. Тийм учраас бол гадаадтад яваад эмчлүүлэх юм боломж байгаагүй учраас хөлөө тайруулна гэдэг сонголтонд бол ямар ч үг дуугүй буужчихсан. Тэгээд хөлөө тайруулдаад гэсэн энэ одоо хиймэл хөл өмссөн юм зураг байгаа сувилагчтайгаа хавдар судлын төвдөр. Тэгээд яагаад энэ зураг байгаа вэ гэхэлэр ер нь энэ хөлөө тайруулсан явдал буюу хүмүүсийн хэлдгээр хөшлийн бэрхшээлтэй гэдэг нэрийг зүүснээс хойш миний амьдралын энэ ялах уу гэдэг энэ явдал одоо адал явдал шиг юм ихсэн байгаа. Тэгээ ер нь хөлөө тайруулангуйтаа л ерөнхийдөө 2 жилийн дараа протез зүүж болдог гэхлээр нь нэг протез өмсөж ингээд хүний өнөд нь бүтэн тарагдчихвэл би ер нь одоо амд хүний тоонд орох юм байна гэж бодоод ингээд хөл өмсөж ийм зураг авахсан байдаг. Тэгээ би одоо ингээд эргээд батхад хөлгөө байсан бага насныхаа зургуудыг хайхад ерөөсөө олоогүй үргэлж нуугдчихсэн байгаа. За тэгээ өнгөрсөн 20 жил бол нуугдчихсэн. Дээрээс нь би хөлөө тайруулснаасаа болоод нийгэмд гин буруу ийцсэн юм шиг өөртөө ихтгэлгүй одоо үргэлж өөрийгөө бусдаас тусгаарладаг, өөрийгөө буруутгадаг ийм одоо хүн байсан. За тэгээ бодсон чинь би ер нь л өөртөө ялагдаж явсан байна. Би өөрөө байж чадаагүй. Өөрийнхөө одоо тий өөрийнхөө хүсэж байгаа зүйлээ би ер нь хийж чадаагүй. Яагаад би маш хичдэг байсан. Одоо би үнэхээр хичээлдээ сайн оюутан байсан ч гэсэндээ босод охтуудын айдал ямар нэгэн сайхан зүйл хийх одоо охтуудын плаж өмсөд одоо та нарын өмнө зогсож байгаа шиг ингэж зогсч мохсно гэсэн юм байхгүй шүү дээ. Им өргөн паргуур өмд өмсөд ингэж явчихдаг. За гадаа төрхний хувьд бол тийм. За өөртөө ихтэй байдлаар бүр ингэж одоо хасах 100% тий бүр байхгүй. За тэгээд ямар нэгэн одоо асуудал өөрт нь тулгараад байхад болно гэж худлаа ярьдаг ус өөрийгөө би одоо болно болно гэдэг хүнд үнэн хэцүү байдлаа хязгаарч хэлж чаддгүй байсан. А дээрэс нь ерөөхдөө бол бас надад давуу тал байж болно штэ гэж хязгаарч өрн бодож байгаагүй юм билээ. Тэгээ ингээд бодоход би өөрийгөө бол өөртөө хүснэр байж чадааг өөртөө ялагдсан ийм хүн бол байж ирсэн байгаа байхгүй. За тэгээд дараа нь юу болсон бэ гэхэлэр одоогоос одоо саяны энэ танилцуулган дээр ярьлаа 2-3 жил өнгөрч 2014-наас хойш бараг 3 жилийн өмнө би өөрийгөө ялсан гэж одоо тооцогдод байна л да. Яагаад өөрийгөө ялцсан бэ гэдэг нь би ээж болсон. 5 жилийн өмнө би хөөрхөн хүүхдтэй болсон. Тэгээд тань ажилтаа болсон. Хүүхдтэй болсныхаа дараа би юу гэж бодсон бэ гэхээр
ер нь миний хүү том болоод миний тухай юу гэж яриасаа гэж би бодох бай, тэ? Хэдэн нэгэн цагт би одоо ингээд оо хорвогийн жамаар өхтгсөн жоо ямар нэгэн байдлаар би алга болно. Тэр үед бол миний хүүхэд манай ээж ийм хүн байсан гэдээ ярих хэвээр надаар бахархах хэвээр. Гэтэл би ингээд ийм ичвэтэр амьдралтай гин буруу хийгээгүй байж би одоо ингээд хөлнөөсөө болоод ингэж явах хэвээр юм. Ер нь би яагаад өөрөө өс юм хийж болохгүй гэдэг бодол надад хүүхдтэй холсоноос хойш маш хүчтэй төрсэн. За тэрнийхэн дагаа би одоо хөлнөөсөө ичгөө байх хэвээр гэдэг зорилго тавьсан. Нээлттэй байх хэвээр гэдэг зорилго тавьсан. Мөн одоо ер нь бол надад би ер нь яагаад заавал одоо хүнээс тусламж авч явах хэвээр юм. Би ер нь яагаад хүлэмжшилдэг хүн гэхэлээр л одоо хин нэг надад туслах хэвээр гэж бодоод би ч гэсэн хүн чаддаг юм надад байх хэвээр би туслая гэж ингэж боддог болсон. За энэний дараагаар энэ бодол маань явсаар байгаад би анагаах их сургууль багшилдаг гэж төрүүлсэн. Тэгээд надад сайхан завшаан тохиолдоод Нью-Йорк хотод би нэг жил сурах одоо боломж гарсан. За тэр үедээ би Америкт байдаг найз нөхдөдтэйгээ холбогдоод тэнд байхдаа ер нь ингээд хөл гаргуу хүмүүс бол спортоор хичээлтэй байх, гүүж болдгийн байх, одоо өөрийгөө их ялж ингэж явж байгаа хүмүүсийг би харсан л та. Тэгээ би ч гэсэн ийм хөлтэй болмоор байна гэж хөөцөлдөж хагаад нэг юм одоо гүлтийн хөлтэй болсон. За энэ бол маш урт төөх байгаа. Тэгэхээр өнөөдрийн хугацаанд хөлдөн тухай бол төөхнийг ярихгүй. Тэгээ би амьдралдаа анх удаа энэ зургийг одоо Facebook, тэр үед одоо Facebook ч одоо би болоод нэг 3 4 жил болчихсон тий. Facebook-ийг Монголд хэрэглэдэг болсны дараа би тэр Америкт дээр таарсан анх удаа энэ зургийг ингээ хийсэн. Тэгээ хүмүүсээс би ингэж сасан байхгүй юу? Одоо гүүхүү гэж бичээд энэ зургаа ингээ постлаад тэгээ өөрийнхөө нэг 3-400 найзыгаа одоо урьж мөрөө. Тэсэн чи нөгөөдөл чи амар гайхсан байхгүй юу? Хүүе чиний над хүл чи юу н яатсан? Чи Америкт ч хүл гараа тайруулсан юм уу? Юу болсон ингээд? Ингээ бодглохлоор би яг 20 жил өөрийгөө бол цэвэр өөрөө зүгээр би чөлөөт яад ингээд хүмүүсийг нөхс юм өмсөөд одоо шорт өмсөөд алхаад те эсвэл одоо плаж өмсөөд эсвэл ингээд одоо гүүмэр бол гүүж чадахгүй байсан гэдэг нь бол яг би өөрөөсөө тусан байна гэдэг би олж мэдсэн. Тэгээд энэ яг энэ явцад нэг сайхан завшаан болсон. Тэрний үеэр гэхэлэр би яг энэ хөлтөө олчоод Монгол гүүх гүүмэр гэдэг ингээд нэг тийм гүүх гэдэг. Гэтэл гүүх надад хүн олдохгүйсэн. Монголд ингээд гүүлт гэдэг ингээд Google дээр тухай тайлал та гүүлт гэж чийл англиар очил монголоор очил. Тэгсэн чинь Ерөөсөл сирод гэдэг хүний нэр гарна. Улаанбаатар марафон гэдэг хоёр л өгүүлбэр надад олдчихсан. Англи дээр ч болохгүй, монгол дээр ч болохгүй. Тэр за ер нь бол хинч байхгүй бол өөрөө л одоо байгуулчих дээ гэдэг. Let's run Mongolia буюу одоо өөрийнхөө хамтаа гүцгийн монголчуудаа гэдэг нэг том нэртэй групп байгуулсан Facebook дээр. Тэгээд тэрэн лөө нэг өөрийнхөө 300 найз нэмж байгаа юм л та. Тэгээд өөрийнхөө зургийг тавиад за би удахгүй ингээд нэг сарын дараа Монголд очино. Натаа хамт гүүхүү. Би одоо удахгүй 11 сарын марафонд, дэлхийн марафонд орох ч гэдэг зорилго тавиад гүүсэн. За тэр дэлхийн марафоны зорилго гэдэг нь хаанаас ирсэн бэ гэхэлэр би яг тэр цэцэрлэгт хүрээлэнд яг энэ хөлтөө бэлтгэлтэйгээ байжсэн чинь яг энэ өвөө болон энтэй адилхан юм өрөөсөн хүлгөө хүмүүс ийм дугуй манад явжсэн байхгүй юу ингээд. Тэгэхээр нь явчихад сонирхоод таны энэ одоо энэ яадаг одоо дугуй вэ те энэ ч одоо хүлгүү гар хүмүүс төс явж болд юм уу би нэг оролдоод үзээн тэр гэсээр хагаад тэгэд энэ үний хүнийг би хинч гэдгийг бас мэдэхгүй зов сонирхоол те адилхан хүлгүү хүн гэдгээр найзрахад яваад очихгүй юу. Тэгсэн чинь нөгөөдөг чинь буцаагаад намайг сонирхож байна. Чи ямар ажил хийдэг вэ? Яадаг вэ? Хэдэн настай хаанаас ирсэн гэл. Тэгэл би чинь Монголоос ирсэн хүн байна. Танилцаад. Тэгсэн чинь энэ хүн ямар хүн байсан бэ гэхэлэр одоо миний одоо хариуцж байгаа одоо түрүүний танилцуулсан Ахилес International гэдэг олон улсын байгууллага гэдэг. Тэр нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг яг спорт руу татдаг. Дээрэс нь бүх нийтийн марафон зохион байгуулдаг олон улсын байгууллагын захирал. Тэгээ өөрөө бас юм хүлгүү юм хүн байж таарсан. Тэгээ энэ хүн одоо санал тавьсан. За чи их орондоо очиод их орондоо чи одоо наад хөлөөр ингээ гүйлтийн арга хэмжээ зохион байгуулад дээрэс нь чи Нью-Йорк марафонд гүчих. А тэгэх юм бол чамаг бар манай байгууллагын салбарыг Монгол байгуулах эрхийг чамд өгье. Би бол марафон дуусгасан үед л ажиллана гэдэгхгүй юу. Тэгээ Монгол руу нөгөө чин гүйлтийн юм байхгүй юм чи нөгөө Let's Runner-аа бичиж мчиэд. Тэгээ хамгийн анх ингээ Монголд нэг аавалцт гэсэн чин дандаа юм хүмүүс тэргэн цэртэй. Намаг ингээ дуутахаар ер нь хүмүүс хөдөлмөрлөлтөө хүмүүс ирэх юм байна л гэдэг ботцсон. Тэгээд зүгээр эрүүл сарал одоо та нар шиг энэ сайхан хоёр хөлтэй юм хоёр хөлтэй залуучууд баг ирэхгүй яагаад ирэхгүй байгаа юм гэдгсэн чинь чамдаа бид нар гүйж болох юм уу эн чинь ингээ хөлимшилтэй хүмүүс ажил биш юм уу гэд. Тэгэхээр автомат манад бас юм ялгаа байгаад байхгүй юм харагдахгүй юм хана байгаа юм л да. Эрүүл одоо би мах бодийн хувьд эрүүл би мах бодийн хувьд асуудалтай хүмүүс яваа. Тэгэхээр энэ ханыг бол нураа гэж хийдэд миний эн литран группи айна бол би маш одоо эрчимтэйгээр хасан болгонд өөрөө гүйж яад хүмүүсийг би одоо гүйлээ шүү гэл нөө фэйсбүүк дээр бичил хошоортой бол босч ирээд одоо гүй юм уу энэ төр гэл янз янзар хүмүүсийг гүйлэх гэж хүлээ үзээ. Тэгээ хасан болгон заримдаа 10 хүн заримдаа 30 хүн заримдаа 40 хүн гүйж яад литран 6 дахь 7 оноо дээр бид нэр 600 гаруй хүнийг одоо урьсан ийм арга хэмжээ зохион байгуулсан. Тэгэхэд тэр үед бол хэвэл мэдээллийг ингээд ураад ийм хикс ингээд хүмүүс чихийн одоо ингээд мөнгө төрүүлэхгүй бол бид нар бол
бас ингэж чадахгүй энэ төр. Тэгэхээр за за фэйсбүүкээрээ зарлчихъя гэдэг. Тэгээд зөвхөн фэйсбүүкээр зарлсан аян арга хэмжээнд 600 хүн хүрж ирээ өөрөө гүнэ гэдэг бол том амжилт байсан тухайд. За тэгээд яг хуу Letron 6 гэдэг ингээд дараа нь Letron 14 гэдэг ингээд энэ зүгээр хагасаа өдөр цэцэрлэг хүрээлэн дээр ирээл гүдэг тэгээд дараа нь хасаж иж байгаа хүмүүсийн зураг байхгүй юу? Бид нар бие нэг танихгүй шүү дээ зөвхөн фэйсбүүкээр уулзсан хүмүүс. За тэгээд 15 дугаарт нь болохоор энэ буян тухай спортын орчин дээр дахиад нэг арга хэмжээ ирсэн. 400 гаруй хүнтэй. Тэг энэ арга хэмжээ хийх боломжтой бид нар юу хийжсэн бэ гэхэлэр би нэг нийгмийн ажилтны хүн очир сайн дурын оюутнуудыг ингээд туслах уу гэдэг ирснүүдийг сургаад тэгээ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг авцарч агаад төрүүлхийн төрүүлээд одоо хараагүй хүмүүсийг ингээд гарт нь юм хөтчин эрдэн зүж байгаа гүйлгээд дээрэс нь эрүүл сарвал залуучуудыг та нар одоо энэ ад өөхт мөхөв хас мас энэ төргээ өөрсдөө гүйлгээд тэгээ нэг юм клуб байгуулчихж байгаа байхгүй юу. Тэгээд ерөөхдөө Letron гэдэг энэ аян маань сүлдээ бол одоо сүлдээ бол маш их задарсан л да. Тэгээд одоо энэ үед яг зарим зургууд байна. Сүүлдэ багчуудын гүйлт гэж болсон. Хамтдаа алхацгаая гэд Letron-асаа бол өөр тусгаарлаад хамтдаа алхахдаг юм олон нийт бий болсон. Одоо бараг 1000 гаруй гүшүүнтэй байна уу та. Тэд нар өөрсдөө л ингэж хийгээд байдаг. Сүүлдэ бараг шинэ жил мэлж хийж яах шиг хоорондоо. Хоорондоо хос мосч гарцсан баг хэрэг тэр групп мөр. Би бүр сүүлдэ бараг замаа айгүй идэвхтэй хүмүүстэй гэж явж байгаа. Тэгээ би бараг бүх юмд нь орох чадхаа бараг хүрхээ болсон. Тэгээ сүүлдэ бол дараа нь би юу хийсэн бэ гэхэлээ нөгөө TEDxChinggisCity амснараа 2014 онд би Нью-Йорк хотын марафонд 42 км зайг бол туулсан. Одоо энэ дэр Монголын тугаа бариадаг марафон гарах өмнө ахвалсан зураг байхгүй юу? Ташид бодлоо. Таад юу нүүжсэн үү? Тэгээ энэ марафоны дараа бол одоо миний тухайн мэдээлэлд бас жоохон ташаа явсан. Монголын одоо нэг юм төмөрөлтөө хөөх марафон төрүүлчихэ гэсэн юм мэдээлэл явсан байсан. Яг үндэ ал би марафоныг дуусгасан. Тэнд дуусгасан 50 мянган хүнтэй адилхан гүйж дуусгасан 8 цаг. За тэрний дараагаар бол Ахиллес Монгол олон улсын байгууллагын эрхийг бол авсан. Тэгээд өнөөдрийн байдлаар бол одоо өнгөрсөн бид нар 9 жил болгоо 9 сарын одоо 2-р талын ангит Монголд маш том марафон хийдэг байгаа. 3, 5, 10, 20, 42 гэд. Тэгээд энэ марафоны гол нь зорилго нь болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг чуурдаг, эрүүл сарвал хүмүүсийг чуурдаг. Тэгээд энэ жил бол бид нар албан ёсны 2-р гарах хэмжээгээ хийхэд 4600 орчим хүн бол манай марафонд ич гүйсэн байдаг. Тэгэхээр энийг бол би маш одоо гайхамшигтай одоо монголчууд бас юмыг одоо хөгжиж чадах юм байна те спорт л үгүй чадах юм байна гэж бодсон. Дээрээс нь энэ марафоны утга учир нь би хүмүүсээс ингэж асуусан юм. За гүмэр юм л гү. Гэтэ ямар нэг утга учир хэрэгтэй байгаа байхгүй. Тэгвэл та тэгш хэрхэн төлөөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг үл ялгуурлан гадуурхахын төлөөгөө өөртөө ихтэй байдлын төлөөгөө гэтхэр хүмүүс айгүй тэр утгыг ойлгоод ингээд гүйж байгаа юм л та. Тэгээд Ахиллес интернэшнл байгууллага маань зөвхөн марафонд яриад зогсохгүй одоо ингээд төрөөний дэрэлсэн хөтөлбөрүүд байна л да. Сансгийн бэрхшээлтэй хүүхдүүдийг одоо гүйлтэнд хамруулж байна. За яг дүнгийн сайхан одоо мисэлд ороод эсвэл одоо ослолд ороод төрөлхийн бэрхшээлтэй болсон хүмүүст дэмжих бүлгийн үйлчлэлгээд эмнэлэгдэр одоо ингээд цэргээн засж байна. За дээрэс нь нөгөө ментор гэдэг хөтөлбөр санаачилсан. Тоног төхөөрөмж багш нь авч өгөөд тэгээд эдгээр ингээд өөртөө чадхатар зэрэнц бүрэнцэг спортоор хичээлдснээрээ уустаа одоо медаль авсан байх ч гэдэг юм уу. Гэх мэтэр ингээд Ахиллес бол маш олон хөтөлбөр одоо нөгөө анхны маань гүйлт маань бол одоо 7 дэд төсөлтөд явж байгаа. Аа маш олон хүмүүс л марафонд оролцсон байдаг. Аа тэгээ би энэ зургийг бол эцэс нь бол одоо хэлмээр байгаа. Энэ залуу одоо манай саяны 2016 оны марафонд Нью-Йорк руу явсан 42 км. Хоёр гаргуу байгаа. Тэгээ энэ залуу анх бол яг маш арх удаг юм маш хэцүү байсан 2 жил өмнө уулзахад. Тэгээд одоо надтай танилцаад гэх юм уу те манай Ахиллестай нийлээд гүйлтэр хичээснээр бол өөрийгөө яаж сүүлдээ бол марафонд ороод яг Ахиллесийн одоо хөшлөмшөлтэй хүмүүсийн дундаа бол одоо 2 дугаар хайранд орж 3 цаг гарan 42 км гүйж туулж байгаа байхгүй юу. А энэ хажуудлын тэр хүүхэн болохоор хамтаа гүйцгийг 2 дээр энэ гоёараа ингээд одоо хиймэл хүлтэй гүй 2 дээр 5 км гүйж орж ирчээд энэ 10 хэмжээний дараа яг энэ тухайс кино байгаа та нар YouTube дээр үзэж байна. Дараа нь үзэж болно. Дараа нь өөрөө үйлчилсэн байх гэхэлэр би ахиж хиймэл хүлтэй гэдгээс эчгэ боллоо гэсэн. А энэ залуу болох тэр би одоо ахиж хизэж гаргу гэдгээс эчгэ гээд ингээд гих метр ингээд хүмүүсийн амьдралд өөрчлөх одоо туслах боломж бол маш их бас байдгийн байна гэдгийг бол энэ аянаас харсан. А тэгээ эцэст нь би одоо яг миний хэлэх гээд байгаа та бүхэнд хэлэх гээд байгаа энэ санаа бол бид нар ингээд нэг сумаар хоёр тулаа буудыг гэдэг чинь би бол гурван тулаа буудаж болно гэж бодож байгаа. Яагаад гэвэл хүн ер нь одоо өөртөө байгаа нөөц боломж ойлгер одоо хайх хэрэгтэй. Чи одоо ямар ч настай, ямар ч одоо хүүстэй, ямар ч мэрэгчлээ, ямар ч хөгжлийн бэрхшээлтэй байсан таригч нь ажиллаж байгаа бол бүх юм чи ажилнаа. Тэм учраас өөрийгөө яалах хэрэгтэй. Өөрийнхөө дуртай юм хайж бол өөрийнхөө төлөө одоо яваа гэдэг санаа. Хоёрт гэвэл бид нар өнөөдөр өөрсдөө сайрлах хэрэгтэй. Хин нэгний өмнө хариуцлага хүлээсэн ээж аав учраас эрүүл амьдрал гэдэг зүйл маш чухал байгаа. А гуравдугаарт нь бол чаддаг юм байдаг юм бол одоо бусдад туслаачаа гэсэн ийм гурван хуриалгыг хэлмээр байгаа. А тэгээд энд энэ
манай саяны 9 сарын 16-ны марафон дээр манай хамгийн ахмад настай гүйгч байгаа 10 км гүйсэн 87 настай өвөө байгаа байхгүй. Тэгээ нэг хөтлөөд ингээ марафонор гүйж орж иж байгаа байхгүй. Тэгэхээр амьдралд бол ер нь боломжгүй зүйл гэж ер нь бол байхгүй юм байна тий. Ян зэнзэн түүх хүн болгонд ямар нэгэн асуудал бэрхшээлүүд байгаа ч гэсэн дэ бид нар хэрэв зөв олж чад хамгийн гол нь өөрөө байж чадах юм бол энэ бол бусад хүмүүст нөлөөлж чадна, бусад хүмүүст тусалж чадна тий. Бусад хүмүүсийн амьдралыг ч гэсэн дэ өөрчилж чадна гэсэн ийм уриалгыг хэлээд одоо энэ ихтгэлээ өндөрлөё. Та бүхэн баярлалаа.